Одоо энэ шар шүү дээ. Өнгөлсөн мөртөө. Тэгвэл одоо наа чинь яг газар дээр гой өнгөлсөн заяа. Чи ачуур гаргаад. За. Одоо жолооч шир өөрөөр нь өнгөлүүлнэ. Доктор авч сүлж бас. Жолооч нэг баярлуулаа гэдээ надад энэ билгүүдийг өгсөн. Энэ энэ дөрчи. Тэгээд энэ бол маш удаан хэрэглэн заяа. За. Сайн бүтээгдэхүүн. Докторхан хамт олонд баярлалаа. Олон жолооч нарын гэрлэг ингээ юу та болгож ингээ бүтээгдэхүүн оруулж ирж байж байгаа. Танаа хамт олонд ажлын амжилт хүсье.